Яа, лекцийн үргэлжлэлийг таасан төргий. Тэр санхүүгийн байгууллагын эрсдлийг ерөнхийдөө ангид адилхан дөрвөн түвшинд хувааж болохоор. За, нэгдүгээр бол стратегийн эрсдэл байна. Стратегийн эрсдэл. За, дараагийн санхүүд албалт үүсгэх эрсдэл. За, үйл ажиллагааны эрсдэл, тэгээд бус эрсдлүүд гэсэн эдгээр дөрвөн хувааж болчихлоо. Тэгээд стратегийн эрсдэл гэдэг бол өөрөө хамгийн чухал зүйл юм. Бизнес шийдвэр гаргах хэрэгтэй холбоотой ажил. Бизнесийн шийдвэр гаргах гэдэг зүйл бол төлөвлөлт, зөвлөлт, удирдлагын багц гарч байгаа гол шийдвэр байж болно. Тэр эдгээр шийдвэр асуудал үүссэн эдгээр шийдвэр онцгой биш байх юм бол өөрөө стратеги эрсдэл бид нар тул авчирч яадаг. За, санхүүгийн эрсдэл гэдэг нь цэвэр болно. Дээлийн, зах зээлийн, хүүний, хөрөнгө чадварын, актив пассивийн зохицол, хугацааны ангилын, систем хэмжээний эрсдлүүд бол санхүүгийн эрсдэл болно. Бид нар авчирч яадаг байх нэ. За, үйл явцын эрсдэл гэдэг нь болоо. Үйл явцын эрсдэл гэдэг нь юу гэдэг вэ? Удирдлагын зүгээс гаргасан шийдвэр энэ санхүүгийн одоо чиглэлийг сайжруулах чиглэлээр хүчин зүйлсийн хөрөнгийг нэмэгдүүлэх санхүүгийн байгууллагын ашиг нэмэгдүүлэх гаргасан шийдвэр нь өөр өдөр тутмын хэрхэн хэрэгжиж байгаа нь асуудал байж байгаа. Тэгэхээр үйл ажиллагаа тутамдаа үүсэж байгаа эрсдлүүд, за, амьшиг, lower terrorism, за, төслийн гэрээний биелэлт болон гэрээнд гарсан өөрчлөлтүүдтэй холбоотой эрсдлүүд үйл явц тунд үүсэж байгаа эрсдлүүд бол Arjana Bank санхүүгийн байгууллагууд бол голчтой тодорч байгаа. За, бусад эрсдлүүд дотор бол мэдээлэл төрсгөөс хийж байгаа зохицуултуудын эрсдлүүд байж байгаа. Хууль эрх зүйд орсон магадгүй Монгол банк болгын үгээ өөрчлөх юм бол болгын үгээ өөрчлөлтөө Arjana Bank-ийн үгээ өөрчлөлтийг хийх шаардлагатай учраас энэ нөр эрсдлийг авах гэж. За, нэр хүндэд. Тэгэхээр санхүүгийн байгууллагууд би яг энэ лекцийг ихэд хэлсэн байж байгаа. Санхүүгийн байгууллагууд бол гол чиглэлийн хөрөнгийг ихэвчлэлтэй тийм ээ. Тодорхой хүн амлаж ихэвчлэлтэй өөрийнхөө байгууллагууд аваад үнийг дараагийн эрхэлэлд мөн ихэвчлэлт үнслэн тодорхой хүүтгийг дамжуулан болгож байна. Тэгэхээр түүнийгээ буцаалах хэрэгтэй. Тэгэхээр энэ нэр хүнд гэдэг асуудал нь өөрөө санхүүгийн байгууллагын оршин тогтоох маш чухал нэг хүчин зүйл болж байна. За, нийтийн хууль эрх зүйн орчин, засгийн газар тоотой эрсдлүүд нэг мөн учрддаг байна. Тэгэхээр санхүүгийн байгууллагын эрсдлийг стратегийн эрсдэл, санхүүгийн эрсдэл, үйл явцын эрсдэл, босад эрсдэл гэсэн ангил бол. Тэгэхээр энэ доор дөрүүлжин дотор оруулсан байж байгаа эрсдлүүд маань юу гэж ихэлээд байгааг нь таны одоо санхүүгийн байгууллагад тулгарсан энэ эрсдлүүдийг бол өөрөө агуулж байгаа гэдэг та бүхэн харах хэрэгтэй. За, тэгэхээр эрсдлийн тухай ойлголтоо ерөнхийд нь аа гэхдээ санхүүгийн байгууллагад гол одоо тодорхой нэр томьёонууд байж байгаа. Тэгэхээр эрсдлийн засаглал гэдэг зүйл. За, мэдээж бидний чиглэж байгаа хамгийн чухал зүйл бол эрхэм зорилго асан хараага биелүүлж байгаа. Биелүүлж байгаа. Тэгэхээр эрсдлийн засаглал гэдэг зүйл маань өөрөө тухайн байгууллага маань эрсдэл ийг хэрхэн удирдгийн эрсдлийн департамент та юу, эрсдлийн одоо мэрэгчлэнтэй юу, өөрийнхөө байгууллагын эрсдлийг одоо гадаад байгууллагын ямар нэгэн экспертээр үндүүлдэг үү гэдэг асуудал нь өөр эрсдлийн засаглалтай холбоотой. Тэгэхээр энд бол бүтэц үүрэгтэй холбоотой гэж үзэж байгаа. Бүтэц үүрэгтэй. Тэгэхээр эрсдлийн одоо арга хэрэгсэл авч хэрэгжүүлж байдаг тэр бүтэц үүрэг хэр амжилттай байх тусмаа эрсдлийн засаглал өндөртэй байна гэж тодорхойлж байгаа. Нөгөө талаас эрсдлийн аппетит гэж байгаа. Тэгэхээр бид нэр бол амьдрал дээр мэдчихээд аппетит зүйл юу вэ? Аппетит гэдэг зүйл маань бол манай эрсдэлтэй ач холбогдлыг илэрхийлж байгаа. Тухайн тохиолдолд эрсдэл учирсан тохиолдолд эрсдлийг хүлээж авах, эрсдлийг түргэн хугацаа хариу хандамжаа авах асуудал нь эрсдэлтэй аппетит. Тэгэхээр эрсдэл дараах чадвартай бол энэ холбогдож явж байна. За, эрсдлийн үйлдэлгийн арга хэрэгслүүд гэдэг эрсдлийг үйлдэлдэх маш олон төрлийн арга гэж байна. Даатгал, дэмсгэх, тусдас шийдвэрлэх шинжилгээ. Тэгэхээр эдгээр арга хэрэгслүүд нь өөрөө бодлого, хязгаарлалт, тайлбар, хянал гэсэн зүйлсүүд байна. Тэгэхээр бидний тухайд за, эрсдлийн хязгаарлалт гэж яг юу хэлээд байна гэхээр энэ нөгөө манай байгууллагад өөр дотроо юуг одоо шууд эрсдлийн дээд хэмжээг үүсгэх юм бэ? Эрсдэл манад одоо их хэмжээгээр тодорсон байна, бага хэмжээгээр тодорсон байна гэдгийг бол тодорхойлж эрсдлийн бодлого гэдэг зүйл нь юу байгаад байгаа гэдэг төрөөч хийчихээ таахтай үзсэн. За, гол эрсдлүүд манай дээр тулгараад байгаа гол эрсдлүүд юу юм бэ гэж асууж байгаа. Тэр зээлийн эрсдэл, зах зээлийн эрсдэл, хөрөнгө чадварын үйл ажиллагаа, комплайнс гэсэн комплайн одоо эрсдэл манай байгууллагын үйл ажиллагаатай холбоотойгоор үүсэж байгаа гомдол мэдээллийг хэрхэн одоо зөв зөвхөстэй хэрэглэх вэ гэдэг асуудал. Тэгэхээр бид нар гол эрсдлүүдэд таньж мэднэ, тийм ээ. Тэгэхээр эрсдлийн бодлоготойгоор эрсдлийн бодлогоор дамжуулаад эрсдлийн арга хэрэгслүүдийг авч хэрэгжүүлнэ.
Эрслийн аптек үе эрсэлт авах чадвар үнэлчихсэн байж байгаа хэвээр. Тэгээд эрслийн засаглал гэдэг зүйлийг тодорхой ажих хэвээр. Энэ хэснээрээ бид нар хэн зорилго алсын хараанд хүрэх боломжийг бол өөртөө бий болно гэсэн. За, түрүүн би хэлсэн байж байгаа манай Монгол улсын санхүүгийн зах зээлийн 95% дээш хувийг нь тийм ээ, актив 95% дээш. За, нийт одоо пассивийн бас 90% дээш хувийг эзэлчихээд нэг гожхос салбар барьж байгаа юм байна. Бид нар Арджана банкны санхүүгийн эрсдлийг зөвлөгийг эрслийн амтлал арчлыг таньж мэдснээр Монгол улсын санхүүгийн зах зээлийн эрсдлийг ойлгох боломж ус үүсчихэ. Гэтэр ерөнхийдөө санхүүгийн эрсдэл, санхүүгийн бас эрсдэл гэж нэрлэдэг байна. Санхүүгийн эрсдэл гэдэг нь өөрөө тэр нөгөө шаардлагатай мөнгө өрөнгийг олох захирын зарцуулалтад холбоотой үүсэж байгаа эрсдэл. За, зээлийн эрсдэл, зах зээлийн эрсдэл гэж нэрлэдэг. Тэгэхээр зээлийн эрсдэл бол үйл ажиллагаатай холбоотой. За, портфель гэдэг нь бодлоо өөрөөр эрсдэл, ашиг хоёрыг яг өгөөж хоёрыг зохистой төвшөнд байх асуудал байж байгаа. Бид нар өнөөдөр 10 төгрөгийн өгөөж авж байгаа. Гэхдээ тэрэндээ 2 төгрөгийн эрсдлийг агуулж явах гэх юм уу? Энэ зохистой хэцүү бол портфолио менежментэр бол хэмжиж ийдэг. За, зах зээлийн эрсдэл гэдэг дотор хүүгийн эрсдэл, иргэдийн эрсдэл, мэдээж манайдэр орж ирж байгаа зээлийн иргэдэлтийн эрсдэл түүний эргүүлээд тийм ээ. Сахин одоо үр дээ тоорох асуудал, өөр санхүүгийн эрсдэл тоорох асуудал байж байгаа. За, валют арилж яах эрсдэл гэдэг юм байна. Бид нар арчнаа хөөрө валютаар юу авч яадаг, хадгаламж авч яадаг. Хэрвээ тухайн валютын үн өснө гэдэг нь бодохоор арчнаа зардыг өсгөж байна. За, санхүүгийн бас эрсдэл гэдэг нь бодохоор үйл ажиллагааны эрсдэл, тогтцооны эрсдэл, системийн улс төрийн эрсдэл, хүүний эрсдэл мөн энэ өөрөөдөл Монгол банкны гаргадаг тэр хүүний доод хэмжээ шалтгаалтаа холбоотой өсж байгаа эрсдэл. Технологийн эрсдэл гэдэг нь бол манай энэ цахим систем хөгжсөөрөд маш чухал нэг эрсдлийн нэг төрөл болоод байгаа. Технологийн эрсдэл. За, банкны эрсдлийн дөрвөн төрхөн үнэлдэг юм бэ гэдэг асуулт байж байгаа. Тэр ихний хэсгээр бол зорилго, мөчлөг, хуваарь, зохицуулт гэсэн хэсгүүд байж байгаа. За, тэгээд эрсдлийн удирдлага гэсэн ойлголттой энэ зорилго нь их ойлгох гэдэг асуултыг ийм ихний багц бол авч үзсэн. За, эрсдлийн үнэлгээ. Тэгэхээр мөчлөг гэдэг зүйл маань юу хэлээд байна гэхээр хэд хэрийн хэмжээнд татамжтайгаар юмхоо болоо эрсдлийн үдирдлага арга хэмжээг өөрчилж тэр хөтөлбөрүүдийг шинжилж тэр хөтөлбөрт оруулах хөөчтүүд юм. Тэр дөрвөн одоо мөчлөгийн туршид хэрэгжүүлж байгаа хэрэг. Тэр дөрвөн мөчлөгийн гэдэг нь юу гэдгээд байгаа нь өөрөөр хэлбэл зорилгоо тодорхойлж байгаа, хуваарь гаргаж байгаа, зохицуултаа хийж байгаа энэ туршид хөтөлбөрүүдийг бүгдийн нь одоо гаргаж байгаа хэрэг. Тэр эрсдлийг ер нь бол санхүүгийн байгууллагын эрсдлүүд бол тодорхой татамжтайгаар нөлөөлөх магадaltaй байдаг. За, энэ дэлхийн эдийн засгийн хямралаас авч үзэхэд тийм ээ. Төрийн өөр орнуудад үүсэх эрсдэл, босоо орнуудад дамн нөлөөлөх төр боломжууд байж байна. За, хуваарь гэдэг нь утга төлөвсөн үйл ажиллагаанд хэрэгжүүлж байгаа. За, тэгээд төсвийнхөө мөчлөгтэй нийцэх зохицуултыг хийж байгаа хэвээр байна. Магадгүй одоо удирдлаар, цараар, за, үйл ажиллагааныхаа үр дүн удирдлаар хэмждэг болвол өдөр тутмын эрсдлийн хөндлөлийг бас хийж байгаа гэдэг ойлголтууд байна. Тийм. За, тэгэхээр бид нарт ер нь сая Арджана банкны эрсдэл, санхүүгийн эрсдэл ерөнхийн нь хаалт дөрөв дөрөвт нь хувааж ирсэн байгаа тийм. Стратегийн эрсдэл, зээлийн эрсдэл, зах зээлийн эрсдэл, үйл ажиллагааны эрсдэл, хөрөнгөчдөр эрсдэл. Тэгэхээр зээлцэг чадвар тухайн одоо шалбар энэ шугамын дагуу хараад үзэх юм бол энэ шугамыг хараад үзэх юм бол зээлцэг чадвар буурч. Тэгэхээр энэ гурван магадгүй ингэж ирсэн юм дээ. За, ингэж ийм гурвыг үүссэн шүү дээ. Ийм гурвч. Тэр энэ гурвын үүснэ гэдэг нь үйл ажиллагааны эрсдэл манай ахаа. Үйл ажиллагааны эрсдэл жоохон өндөртэй. Харин зах зээлийн эрсдэл тарцсангаа багтаа. Багтаа мэт. Багтаа гэсэн. Тэр энэ гурвын аль болох тийм ээ аль тах гурвын хэмжээр авч явах баг хэмжээг нь тийм үнцгийг бол маш их баг хэмжээнд бариад. Тэр аль тах гурвын хэмжээр авч явах хамгийн зохистой. Үүндээр нэмэгдэл хөвчөдрийн эрсдлийг бол баян хаоцолж авч явах хэрэгтэй. Тэр таахны тухайд ямар нэгэн байгууллагад ажилладаг, магадгүй банк санхүүгийн байгууллагад ажилладаг, магадгүй хадгалалтын зээлийн хошоо, магадгүй зүгээр үйлдвэрийн газар, төрийн секторт ажилладаг байж болно. Тэгээд эдгээр эрсдлүүд дотроо танай байгууллагад аль эрсдлүүд нь илүү их төлөвгүй байна гэдэг нь бодож байгаа хэрэг. Бодож байгаа. Тэгээд танай байгууллагад ханшийн эрсдэл авах нөлөөдгүүд нь ханшийн эрсдэл нь ойн өөрчлөлт одоо ямар нэгэн эрсдлийг дагуулдаг бол энэ хинжээ бол арай бага байна гэсэн үг шүү дээ. За, үйл ажиллагааны эрсдэл бол ямар ч байгууллагад үйл ажиллагааны эрсдэл тодорч яадаг энэ эрсдлийн цэгийг бол байнга тохиолж байгаа. За, зээлч чадрын эрсдэл буюу энэ өөрөө аж ахуйн байгууллага ямар нэгэн салбарын байгууллага өөр хэлээр зээлж тэр зээлээ эргүүлээд өөр дараагийн одоо
хүн зээлж идэг учраас энэ олон улсын байгууллагуудаас авч идэг зээл зэрэглийн чадвар гэж байж байгаа. Энэ маш чухал хэмжүүр болж байгаа. За, чанаргүй зээлийн хэмжээний өөрчлөлтөнд дээр сүүлийн жилүүдэд манай Арсенал банкны чанаргүй зээлийн хэмжээ зээлийн актив хэмжээ өсөх тусам чанаргүй зээлийн хэмжээ огц нэмэгдсэн. Энэ эргүүлээд бас тийм ээ. Банкны салбарт бас хоёрч банкыг давхархад хүргэсэн байж байгаа. Тэр энэ бол маш чухал эрсдэл гэдэг нь ингээд харагдаж байгаа зээлийн эрсдэл. За, ерөнхийдөө энэ матрицыг ингээд хараад үзэх юм бол тийм ээ. Манай улсад хугацаа хэрсэн зээл, чанаргүй зээл гэдэг нь аль салбарт идэвхтэй байна гэдэг асуулт. Тэгэхээр чанаргүй зээл нь хамгийн өндөр буюу энэ худалдааны салбарт маш өндөр байна. Худалдааны салбарт маш өндөр 12%. Тэгэхээр хамгийн үл хөдлөх хөрөнгийн салбарт чанаргүй зээл хайцангуй баг. Гэхдээ хугацаа хэрсэн зээл, барилгын салбар, хөдөө аж ахуйн салбар хоёр тул нь хугацаа хэрсэн зээл маш их. Цайтсан зээл өндөртөө байдаг салбарууд хөдөө аж ахуйн салбарууд магадгүй энэ хөдөө аж ахуй нөгөө хөдөө аж ахуйд олдсон машины зээл хавар дэмий нолор энэ хүнсний үйлчлэлээс болоод энэ хугацаанд төлөвлөгдөхгүй байх асуудал цайтсан зээл. Тэгэхээр чанаргүй зээл гэдэг нь манай бол бүр одоо тийм ээ англи бүр мууруу шийдсэн байж байгаа. Тэр хамгийн одоо биднэрт эрсдлийг баг дагуулдаг зээл бол хэрэглээний зээл гэж байгаа. Энэ төрлөөр нь тэр лизингийн зээл, цалингийн зээл, нөрхийн хэрэглээний зээл, богино хугацаатай зээл болж байгаа. Тэгэхээр арчаа юмхад бол хэдийгээр энэ зээл нь өгөөж багтаа ч гэсэн эрсдэл хайцсангүй багтаа учраас энэ чиглэл рүү одоо хөрөнгөө байршуулах сонирхол байж байна. Тэгэхээр хүний төвшин эрсдэл манай Монгол улсад Арчаа банкны тухайд ярьж байгаа бол ямар нэгэн санхүүгийн байгууллагаар ярьж байгаа бол хамгийн чухал зүйл нь ер нь санхүүгийн эрсдэл үнэн нь юу юм бэ гэж хүү. Бид нэр дэлгүүрт ороод бараа уламж авахдаа үнэн хэдвэ гэж асуудаг бол Арчаа банк руу ороод ямар нэгэн бүтээг бол хамгийн түрүү хүү хийх юм гэсэн хүү. Тэгэхээр хүүний төвчний эрсдлийг хэмжих 3 төрлийн одоо арга байж байгаа. Төлбөр төлөх хугацаанаа дагуул, жигнэсэн нууц хугацаанаа дагуул, дахин үлгэрийн дагуул гэсэн эдгээр. За, энэ аргуудыг бол дараа нь бид дэлгэрүүлж үзнэ. Яг валютын ханшиг бол бид нар мэдж байгаа. Валютын ханштай холбоотой үүсч байгаа эрсдлүүд бол сүүлийн жилүүд манай Монгол улс, ялангуяа манай Монгол улсын засгийн газрын богн одоо урт хугацаа бондын өрийг эргүүлэх асуудал дээр манай энэ юу маш чухал байгаа хөө. Энэ валютын ханшийн хэмжээ. За, ингэж эрсдэлтэй хэмжээ бол тийм яг коллекц таван дөрвөлээ.